сайн байцгаанаа намайг хүслэн гэдэг та бүхнтэй уулзгаад таатай байна өнөөдөр би та бүхэнд нэг ахын туршлагыг оншж өгье түүний тосгоныхны дийлэнх нь католик шашинтай бөгөөд терэг тухаан дасганаас төгсгөхөд бурхны сайн мэдээг хүлээн авсан анхны хүмүүм тэрээр эзний эргэн эрэлтийн сайн мэдээг хүн бүртэй хуваалцахыг үнээр хүсэж сайн мэдээ төвөөх явцда зарим нэг бэрхшээлтэй тулгарч чая тэр яаж бурханд найдаж тосгоны их хүмүүсийг төгс хүчит бурхны сайн мөдэйг хүлээн авахд хүрсэн бол түүний туршлыг сансацхай энэ хуу нийтлэл сайн мэдээ төвөөхтөө бэрхшээлтэй хэрхэн нүур тулах вэ гэсэн ач агтай манай гринхэн бүгд Баса тасгийн хүмүүсийн ихэнх нь каталог шашинтай байла. Гэхдээ удирдах тахилч байгаагүй учраас манай тасгийн каталог сүнд Библ судлахаар хүн очиагүй удсан байла. Тэгтэл 2020 оны 5 дугаар сарын 22-нд би төгс хүчит Бурхны үгийг онлайн арончлаа. Бурхны үгийг уянснаар би эзний эсос эргэн ирсэн Тэр бол эдсийн өдрүүдийн Христ төвсгчд бурхан гэдгэд итгэж төвсгчд бурхны эдсийн өдрүүдийн ажлыг баяртайгаар хүлээн авсан. Сүйдэн би төвсгчд бурхны үгээс энийг олсон юм. Хүн уурханд итгэдэг тул бурхны мөрийг алхан алхмаар ойрхон дагах ёстой. Мөн хургыг хаашаач явсан дагах ёстой зөвхөн энэ хүмүүс л үнэн замыг эрж хайдаг хүмүүс бөгөөд зөвхөн тэдэл ариун сүнсний ажлыг мэддэг хүмүүс юм. Итгэгчдийн хувьд бид Бурхны ажлыг мэдээж Бурхны мөрийг дагах ёстой. Тосгонд маш олон итгэгч байсан ч нэгэнч Бурхны туух олыг санасаггүй. Эргэн ирсэн Эзэн Есүсыг угтаж аваагийн уулзалт Эцэг энэ иргэн ирсэн тухай гаахалтай мэдээг би тэдэнтэй хуваалцахыг үнээр хүссэн. Гэхдээ би баг цараг айж би залуухан сайн мэдээ яаж түгээхээ мэдхгүй учраас тэд намайг сонсохгүй нь лавтай гэж санагдсан. Уунаас гадна тэд олон жил бурханд итгэсэн юм чинь Эцэг Иесус иргэн ирсэн тухай гирчлэлийг минь сансна гэж үтэнд байгаа үзэл төөргдлийг шийдвэрлэхийн тулд би яаж нөхөрлөх вэ? Тобос хүчүүд бурханд итгэж сайн мэдээ түгэж байгааг минь төд эсрэг үзүүл яах бэлээ? Тэгэд надад яаж хандах бол? Тэгэд намааг дорд үзэж чи ийм залуу байж сургуульд явах юм уу? Ажил хийхгүй яагаад номлоод явад байна гэх байхаа гэж санаа зовсон. Би үунийг маш их бодсон ч сайн мэдээ тгэхийн бурхны хүсэл гэдгийг мэдэж байсан. Би сайн мэдээ тгэж бурхныг гэрчлэх ястай байсан учраас бурханд залбирч төгсвчд бурхны үгийг унсанаар итгэлээ бэхжүүллээ. Төгсвчд бурхны үгээс Би энийг анссан юм. Мөрөн дээрх ачаа даалгуур үүрэг хариуцлага чи мэдэж байна уу? Түүхэн үүрэг хариуцлагын мэдрэмж чи хаана байна вэ? Чи яаж дараагийн нэрэн үеийн эзэн болох вэ? Чанд эзэн хүний хүчтэй мэдрэмж би юу? Бүх зүйлийн эзэн гэдгийг чи хэрхэн тайлбарлах вэ? Энэ нь үнлэр дэлхийд эрэх бүх амьд амтан болон бүх зүйлийн эзэн үү? Ажлын дараагийн ууш шат руу урагшлах ямар төлөвлөгөө чамд байна бэ. вэ? Chamaag хончно болог хоор хідэн хүн хүлээж байгаавэ. Бэ. Чиний даалгавар хүндө. Тэд ядуу өрөвдөлтэй. Савхар аргаа барсан бөгөөд харанхуйд уйлж байна. Заама хаан байнавэ. Харавах ат мет гэрэл гинт бууж хүнийг маш олон жилийн турш дарангуулсан харанхуйн хүчийг сарниулахыг тед ямар их хүлээдэг билээ? Тед ямар их тэнслэн найдаж үнийг өдөр шөнөгүй мөрөөдөж байгааг хэн мэдэх юм бэ? Гүнээ зовж би энэ хүмүүс гэрэл гарах өдөрч гэсэн суллагдах итгэл найд урггүйгээр Харамхой гянданд харигтсаар байдаг. Тэд хизээ гашуудэн ойлха болох вэ? Амар заяа үзээгүй энэ суул дараа сонснуудын золгүй явдал аимшигтэй бөгөөд өршөөлгүй хүлээс болон цэвтэг түүх тэдний аль хэдийн ийм байдалтай болгон хүлсэн. Тэдний гашуудэн ойлхох чимээг хэн сонссон бэ? Гүн ихтэй царайг нь хэн харсан бэ? Бурхны зүрх сэтгэл хичнээн гашуудж төгшөж байдгийг чи ер нь бодож үзэж байсан уу? Өөрийн гараар бүтээсэн дэмгүй хүн төрлөختнөө ийм тарчлаан амсаж байгааг тэр яаж тэвчэж чадах юм бэ? Эцсийн эцэст хүн төрлөختөн бол хорцсон хохирчchid. Хидийгэр Хон өнөө хүртэл залаар амьд үлдсэн ч гэсэн хүн төрлөختнийг муу ёрын нэгэн аль хэдийн хордуулсан гэдгийг хэн мэдэх бിലээ? Чи хохрогчдын нэг гэдгээ мартачихсан уу? Бурхныг гих хайрааса болоод чи амьд үлдсэн энэ хүмүүсийг аврахаар чармайхыг хүсэхгүй байноу? Хүн төрлөختнийг өөрийн мах цус шигээ хайрладаг Бурхны ажиг хариулахын тулд хамаг эрч хүчээ зориулахыг хүсэхгүй байноу. It seems it's just бурхнаар ашиглуулан энхүү юр бусын амдралаар амьдрахыг чи хэрхэн тайлбарлах вэ? Чанд сүсэг бишрэлтэй. Бурханд үйлчэлдэг хүний утга учиртай амьдралаар амьрах шийдвэр болно. Итгэл үнэхээр байна уу? Сайн мэдээ төгөөх нь бидний үргэ гэдгийг би мэдэж авсан. Маш олон хүн Бурхны дуу халаг санасаггүй. Эзэн иргэн ирээд хүмүүсийг ариусгах, шүлтэн ажил хийж байгааг огт мэдхгүй байгаа. Тэгэд сатанаи завхарлын цолн дунд амьдарсаар байгаа. Бурхан биднийг хүслийг нь харгалзан үзэж, үндийн босж хамтран ажиллана гэж найддаг бидэнд ямар ч асууд бол бэрхшээлт тулгарсан бид бурханд илүү их залбирч найдаж хайчгийн сайн мөдэйг түгээхин тулд чадах бүхнээ хийх ястай гэхдээ бие бурханы хүслийг ойлгоогүй өөрийгөө маш залуухан болохоор сайн мөдэй түгээж чадахгүй гэж бодоод тосооныхон намааг сонсохгүй тард үзэн гэж айсан учраас өөрийнхөө тус ууст нэрхшээлтэй гацаж санаа зовмлолт автаж бурхны хүслийг бодолцож үзүлгүйгээр өөрийнхөө брэгшээлийг л бодож ингэж тэмцэхдээ бурханд залбирч бурханд найдаж өөрийгөө гүйцэтгэж хариуцлага өөрх туха бодоогүй харин маш олон хүн эзэн эрхэн эрхийг Харанхуугаас аврагтайг өгсөн хүлээж байгааг бодох үед надад яарсан мэдрэмж төрсөн. Би бурхны эцсийн өдрүүдийн сайн мэдээг түгээж, гэрчлэхин тулд чадах бүхнээ хийж, бүх цаг зав, эрч хүчээ сайн мэдээний ажилд зориулхаар шийдсэн. Нараа н би тасганыханд сайн мэдээ түгээх төлөвлөгөө гаргаж эхлээд Хевлийн газар очиж хідэн урьлах хевлүүлээд гертэ номлол сансгаар 10 гэр бүлээ гэрсэн. Тэд бүгд нэлээд гайхаж миний хийж байгаа зүйлийг магтсан. Би маш их баярлаж дараа нь тэр орой олон хүн ирвэл номлол сансгийн хажуугаар миний жижигэн гар удаснаас бурхны үгийг уншихад хэцүү гэж бодоод Нэг нэгэзээс цаорын компьютергэн зэлгэр очисан. Тэр арай 13 хүн намлал сансгаар ирж цоглон дээр бурхны үгийг унших нь тэдэнд таалагтайж уншихыг хүссэн нь сайн дураараа босоод уншиж бүгд дуртай байсан. Цоглоны дараа хүн бүр үнхээр баярлаж бурхны үг өг гайхалтай. Маш их ашиг тустай байла зоглоод бурхныг унших сайхан байна гэцгээсэн юм Тэд бас маргааш нэг гэр бүлэнхнээ авчирхай хөссөн Хүн бүр бурхны үгийг хүсэн хүлээж байгааг хараад би үнөхээр их баярсан ч Найзынхаа зөөрийн компьютерыг өргэлж зээлэх боломжгүй учраас өөрийн гэсэн компьюртай болохыг хүслээ Тэгтээ Бөх мөнгө шавхаадч зөөрийн компьютер авч хөрөхгүй байсан тул гайхаж эргэлдэж байгаад энд тэндээс асуусныхаа дараа проектор компьютераас хэмтгэнийг мэдсэн тоол зээл аваад проектор авахар шийдсэн. Ингэвэл тасганыхан бурхны үгийг уншаж чадах байсан юм. Би хошууроо очиж зээл аваад проектор худалдан авч Дараагийн цоглооны эхлэхээ өмнө бүх юм а бэлдсэн. Төсөний 100 тон модөлгөө ирж эхлэн 19 хон аралцаж өрөөг дүүргэлээ. Тэр хоромд би Бурхан бүх зүйлийг зохиоцсоныг хараад маш их тавдлж хүмүүс бүрд Бурханы үгийг сансгахын тулд чанга ярихч алхаар яарлаа. Ээ эцний эргэн ирэлтийн тухай, зөгнөл бийлсэн тухай. Эзнийг яаж угтаж авах? Эзэн Есүс эргэн ирсэнд яаж итгэх? Бурхан төрөл бүрийн хүний гэлцэлээр ирсэн тухай үннийг нотролсон юм. Авралцж байсан хүмүүс бүгд урам зоригтойгоор Бурхны өгийг оншиж, хөөгтүүдийн зарим нь ч Бурхны өгийг оншихдаа баярлаж байсан. Тэд бурхны үгээр хичнээн их цангасны хараад энэ нь бүгд бурхны ажил гэдгийг би мэдсэн. Цоглаан дууснаа дараа зарим хүн хорогодож. Цоглаан үнэхээр таалагдлаа гэсэн. Тосгоны дараг бас хүмүүсийн сэтгэл их хөдөлж. Тосгоны дараг орон нутгийн бүх хүнийг ирэлж бурхны үгийг сонсгохыг хүссэн. Ястай сайхан гинтийн явдал болж энэ үр дүн миний үзэл төсөлийг бүр мөснөрахад би ичиж бурхны ажил өдрөмжийг үнхээр харж сайн мэдээ төгөх илүү итгэлтэй болсон. Тарааг би тосгоныг нэг өдөр бүр намлас сансгаверч улам олон хүн ирж эхэллээ. Тэд бүгэд тагдалж Ээ өнөөний юм хөө зөв ил хизээч уншиж байгаагүй. Бурхан махад одолоод эргэн нэрсэн. Бид Бурхантай нүүр тулан уулзаж чадна. Эцнийг угтан авч чадсан маань үнэхээр азтай гэсэн. Тэд бас эргэн тойрны хотоодаас илүү олон хүнийг цоглан дорих арга хэмжээ төлөвлөж надад та маш залуу мөр төсгөнийхнээ төлөө юм юм хийж Бурхны үгийг санссад мант тусалж маш мос чанартай байна. Урд нь бидний төлөө хинч юм имэрхүү юм хийж байгааг үе. Дан шиг залуу хүн үүнийг хийнэ гэж бид агт бодоогё. Сайн байна гэсэн. Энэ но төр чихтэй бурхны үйл гэдгийг мэдэж байсан болохоор би баярлаж итгэл минь батчсан. Гэхдээ би шинэ ихтгэвчтэйг усалж байхдаа элтэвянзын бэрхшээлтэй нуур тулсан. Заримдаа миний интернет сангүй байвал би айл айлаар явж цоглаан хидэг. Уунаас ч долоон дорно. Тэнд маш их бороо ордог. Бороо орхоор зам тэр чигтээ шавар шавгатай алхахд хэцүү болж хүмүүсээ усалхаар гарах үедээ би айлуудын хооронд гүйдэг байлаа. Заранда би бороо орхоос өмнө шинээр итгэгчийн гэр лөө яаран очиж гэрте ирээгүй байвал хүлээдэг байсан. Тэгээд тэднтэй нөхөрлөж дуусгаад харах зам эвгүй болж ядарч туйлдах үедээ би сүрэг сул дараа болตก байсан тул залбирч Бурхны үгийг уншдаг байлаа. Тэгээд би нэг төгс хүчтэй Бурхны үгээс уншсан юм. Бү урам хугаар. Бү сэл дараа бай. Би чиний хойд альваг тодорхой болгоно. Хаанчлалд хүрэх зам тийм ч дардан биш. Юуч тийм энгийн биш. Чи ёроллуудыг амархан авахыг хүсдэг тийм бидтэй. Өнөөдөр хүн бүр гашуун шалгалттай нүүр тулна. Тийм шалгалтгүйгээр намааг хайрлах зүрэх сэтгэлчин кочтой болохгүй бөгөөд намаг гих жинхэнэ харьвээ байх болно. Эдгээр шалгалт багхан орчин нөхцөл төдийхнөөс бүрддэг байсан ч гэсэн хүн бүр тдгэрийг тулах ёстой. Юрдөө шалгалтын бэрхшээл нь нэгээс нөгөө хүнд ялгаатай байх болно. Шалгалтууд бол надаас эрдж буй өрөөл бөгөөд танараас Хичнээн олон ч үргэлж миний өмнө ирж миний юулийг гуйын өвдөх сөгддөг билээ Тэнг хөөхтүүд та нар үргэлж цөөн хідэн таатай үгийг л миний юул гэж тооцогдно хэмээн боддогч Гашуун зовлон бол миний юулуудын нэг гэдгийг таньдаггүй гэ. Зовлон зүдгүүртэ тулрах үедээ ши махан биеийн төлөөх зовлоло хойш тавь Бурхны эсрэг гондол гаргахгүй байж чаддаг байх ёстой. Чиний жинхэне биеийн хэмжээ ямар ч байсан гэсэн бэрхшээл зовлон эдлэх хүсэл болон жинхэнэ нэгдлийн аль аль нэг нь шие эхлээд эзэмших ёстой бөгөөд махан биеийг хаях хүсэл мөн чанд байх ёстой. Чи бурхны хүслийг хангахын тулд хувийн бэрхшээл зовлон тесэж даван Ховийн ашиг сонирхолтой хохрол амсгад бэлэн байх хэрэгтэй. Мончи зүрх сэтгэлтэй харамслыг мэдэрч чаддаг байх ёстой. Өрдөн чи бурхныг сэтгэл хангалуун байлгаж чаддгүй байсан. Одоо чи харамсах чадна. Эдгэрийн аль нь чанд тутагдах яскгүй. Ийм зөвсээр дамжуулан бурхан чамайг төгс болгон Хэрвчэ эдгэр шалгуурыг хангаж чадахгүй бол төгс болгуулж чадахгүй. Бурхны үг шантарч сул дараа болч болохгүй. Бурхан замчилж таслна гэж намайг зөргөжөөлж тайшраstdc байсан. Сайн мэдээ түгэхтээ би би махатоор зовж баг зэрэг төлөөс төлсөнч энэ нутг өчтэй үнсэнтэ Зүйл, Лируулх, хамгийн зөв шударга зэйл бурхны саашаар өрөлийг хамгийн их хөртөх зэйл байсан петр матай болон эзэн есүсийн бусад элчгийг ботход тэд сайн мэдээ түгээхийн тулд их зовж зарим нь бүр сайн мэдээ түгээх явцдаа нас барсан ч бурхны сайн мэдээг түгээхтээ тууштай байж хизээч ухарч нцаагүй Тэдэнтэй харьцуулахад миний амссан жаахан зовлон дуртахынч хэрэггүй. Бурхны эцсийн өдрүүдийн ажлыг хүлээн авах завшаан тохиож хаанчлын сайн мэдээ түгэх үүргээ гүцт гэж чадаж байгаа нь Бурхны өргөмжлөл нэгүүлсэл байсан. Би махан биее бодоод багхан бэрхшээлээс хайгаад байж болохгүй. Харин завхад бэлэн байж Ямар ч бэрхшээлт тулгарсан хаширч болохгүй байсан. Би махатын завлан тулсанч сайн мэдээ түгэж бурхны ажлыг гэрчилж бурхныг сэтгэл хангалуун байлгахын тулд үүргээ гүйцэтгэх ястай байлаа. Сүүлд нь нэг удаа би өвчин тусаж хідэн өдр ханьяд хөрч оройн халуурч толгой гдис өвдөд Боро яарч чадахгүй байла. Нэг их өвчтэй байгаад минь хараад надад та өнөө орон цоглаанд явах хэрэггүй гэхэд тухан үйдээ би зөвшөөрсөн. Гэвч дараа нь шин итгэгчдийн дангаар нь цоглаанд хийлэгнэ гэхээс сэтгэл тавгүйдэж би уйдснаа надад зориулсан туршилт байх би үүргээ сайн гүйцэтгэх ёстой гэж бодсон. өмнө нь нэг удаа өвдөж хөлөө гинтээсэн чи хөл бомбог тоглосноо би санасан. тийм байхад яагаад одоо үүргээ гүйцэтгэж чадахгүй гэж ингэж бодоод би мотоцикл унаад цоглаанд очлоо. гайхмар нь тэнд очих үед тэгтлээ их өвдөөгүй. Би өнөхөр их баялласан. Хоёр хөн хонгийн датаар биим н сайжирсан. Сүүлд нь нэг сар орчим шаргуу ажилласны дараа хотоос хол ажиллаж байсан хүмүүсээс бусад ихэнх тасганыхын төгс хүчтэй бурхны эцсийн өдрөдийн сайн мдэг хүлэн авсан. Сүүлд нь бие хидийгээр сайн мдэг тасганы бүх хүнд намлсан ч Бурхны хүсэлд нийцгэд хангалттай бишээ гэж бодоод илүү олон хүнд Бурхны дуу хоолыг сансахыг хүссэн. Учир нь Эзэн Есүс эргэн ирээд маш олон үннийг илэрхийлж хүн төрлөختнийг цэвэрлэж, аврах ажил хийж байгааг мэдэхгүй олон хүн байсаар байна. Тиймээс би бусад тасганд очиж сайн мэдээ түгээхээр шийдсэн. Зальбэрч, чааш, мэн, намаг, залч, Ямарч, мэн, би зүрх сэтгэлдээ залбирч тус хүчэд бурхан минь итгэлээ алдахгүй цааш явсаар байхад минь намайг залж чиглүүлээч ямар ч бэрхшээлийг даван туулахад минь таньд туслана гэдэгт би итгэж байна гэсэн наранби сайн мэдээ түгэхээр хөш тасганроо явсан би сайн мэдээ номлохын тулд шавар шавхатай замаар уруудан 30 минут алхаж очсонч эхний гурван айл бүгдэрэг завгүйгээд ийдгээр татгалцсан би үнэхээр урам хугарч сэтгэлээр унсан тэр орой гэрте маш их оройтож ирэхэд эн ихч надруу залгаж сайн мэдээ түгэхэд юу тахиалцсныг асууж дээр надтай бурхны үгийг нөхрлөж Амэг зөргөжүүлж тасалсан. Би төгсөгчд бурхны үгээс энийг уншсан юм. Бичний одоогийн үнэнч зан дуулууртай байдал одоогийн хайр болон гэрчлэлийг л хүсдэг. Энэ мөчид чи гэрчлэл гэж юу болох? Хайр гэж юу болохыг мэдэхгүй байсан ч гэсэн өөрт байгаа бүхнээ надад авчирч өөртөө байгаа Сарийн ганц үнэт эрдэнэс болох үнэнч зан дуулууртай байdala надад өгөх ёстой. Хүний үнэнч зан дуулууртай байдал бол миний сатанаиг ялсан гэдгийн түнчлэн хүнийг би бүрэн байлдан дагуулсан гэдгийн гэрчлэл гэдгийг чи мэдэх ёстой. Чи надад итгэх дэ. Надад гэрчлэл хийж өөр хиндэж биш надад үнэнч байж этсээ хүртэл надад дуулуултай байх үүрэгтэй ажлынхаа дараагийн алхамыг эхлэхээс минь өмнө чи надад хэрхэн гэрчлэл хийх вэ надад чи яаж үнэнч дуулуултай байх вэ чи өөрийн чиг үүрэгт бүх үнэнч байдлаа зориулах уу эсвэл зүгэрл бууж өгөх ү чи миний зохицуулалт бүрд үхэл суйрал байсан ч гэсэн захирагтхыг илүүд үзхүү эсвэл миний гисгэлтээс зайлсхийхийн тулд замын хахсаас зөгтхүү надад гэрчлэл хийж надад үнэнч дуулууртай байг гэсэндэ би чамайг гисгэдэг мөн одоогийн гисгэлт нь Миний ажлын дараагийн алхмыг нэгж ажлыг цаадгүй урагшлуулахын тулд байдаг. Тимээс чамайг ухаалаг байж өөрийн ам болоод оршин тогтнолын аж холбогдлыг ямарч үн цэнгүй атг шороо мэд үзвэхгүй байхыг би зөвлөж байна. Миний ирэх ажил яг ямар байхыг чи мэдэх үү? Ирэх өдрүүдэд Миний яаж ажиллахыг миний ажил хэрхэн өрнөхийг чи мэдхүү Чи миний ажлыг мэдэрч туулж байгаагийнхаа ач холбогдлыг төдийгүй надад итгэх итгэлийнхээ ач холбогдлыг мэдэх хэрэгтэй Би маш их ажил хийсэн Чиний бодсон шиг замын хагасд болж яаж чадах бilé Би ийм өргөн цар хүрээтэй ажил хийсэн. Яаж үүнийг өгөө хийж чадах бിലэ? Үнэхээрч би энэ 90 үеийг дуусгахор болох гөр ирсэн. Энэ бол үнэн. Гэвч үнээс гадна би шин 90 үеийг эхлүүлж шин ажлыг эхлүүлж хамгийн гол нь хаанчлын сайн мэдээ түвэх гэж байгааг чи мэдэх ястай. Темес адагийн ажил нь зөвхөн 90 үеиг эвлүүлж эрэх цагийн сайн мөдийг түгээж ирээдүйд 90 үеийг төгсгөл болгох суурийг тавихын төлөө юм гэдгийг чи мэдэх хэрэгтэй. Миний ажил чиний боддог шиг тийм ч энгийн биш. Чиний итгэдэг шиг ямар ч үн сэнгүй, утга учиргүй ч биш тиmese би чамд бас л ингэж хэлэх ёстой чи миний ажилд амь я зориулах учиртай бөгөөд цаашлаад өөрийгөө миний альдрын төлөө зориулах ёстой надад гэрчлэл хийхийг чин би удаан хүсэн хүлээсэн миний сайн мэдээг түгэхийг чин бүр ч удаан үсэн хүлээсэн чи миний зүрх сэтгэлд байгаа зүйлийг ойлгох учиртай бурхны үгээс өөнийг оншаад хүч чадал орч өөрт нь итгэх ястай гэж бурхан надад хэлж байх шиг санагдсан бурхан биднийг заалж чиглүүлж байгаа учраас ямар ч бэрхшээл тулгарсан сул дараа сөрөг болж урам хугарч шантарч болохгүй би бурхны хүслийг харгалзан үзэж бурхны хаанчлалын сайн мөдэй Төгэйгэр явж байгаа л бол бурхан надад зам нээж өгнө. Сайн мэдээ төгөх зам амаргүй. Харин зовж төлөөс төлхийг шаарддаг гэдгийг бурхны үгээс би ойлгосон. Ноо сайн мэдээ 120 жил намлаж хүмүүст тааглуулж, гуйр дөөлж, доромжлуулж, маш их зовж хэнийг ч эсвүлээгүй хэрнэ бууж өгөөгүй. Суул дараа болоогүй. Сайн мэдээг түгэсээр байсан. Ноо бурханд үнэнч дуулууртай байдалда бат зогсож, бүтээгчэн зүйлийн үүргэ гүцэтгэж, бурхны сайшаал юулиг хүртсэн. Бурхан дэлхийг устгаххаар үеэр илгээхэд Ноогийн гэр бүлийн 8 гишүүнийг бурхан аваарч тэгэд амьд үлдсэн. Тэгээд Орлого бодод үсгэд би 3 найлдаа сайн мэдээ төгөөгэд хүлэн авахгүй болохоор нь сэтгэлээр унахд бурханд чиньхнээс итгэегүй. Уунадэ бурхан миний итгэл бурханд үнэнч байдлыг төгс болгохын тулд энэ нөхцөл байдал ийм бэрхшээл надад эрхийг зөвшөөрсөн. Иймээс төд сайн мэдээг хүлэн авсанч үгүйч явж сайн мэдээ төгөх нь миний өрг байла Бурхны үг надад хүч өгч маргааш нь би өөр тасгаан руу очоод сайн мэдээ тгэж ихэлсэн бас залбирч сайн мэдээ хүлэн авах боломжтой хүмүүсийг гэгээр үлж өөрийнхөө үгийг айлглаач гэж төгс хүчээр Бурхнаас гойсон тэр орой би сайн мэдээ сансахаар сонирхсан хүнийг алсан тэрнээс гадна Дараа нь би сайн мэдээ төгөөх өөр хүмүүсийг алсаар тэр араада 6 өдрийг хүлээсэн. Сайн мэдээ хүлэн авах үеийн зарим нь каталаг шашинтай их олон үзлттэй байсан ч бурхтны үгийг нөхрөсний минь дараа айлгойж төгөсгөчд бурхны эцсийн өдрөдийн сайн мэдээг хүлэн авсанд би маш их гайхсан. Дараа нь Ти өөр газарлаа явж сайн мэдээ түгэхээр явах болганда залбирч бурхнаас намайг гэгэрүүлж замчилхайг гуйж ингэснэр бурхны үгийг яаж номлож гэрчлэхээ мэддэг байла? Илүү олон хүн бурхны сайн мэдээг хүлээн авахын хэрэгээр ихэлмэн нэмэгдэж заримдаа танихгүй хүмүүс номлохоор өөр тосгон руу явах үедээ баг зэрэг ичиж Энэхтэг байсанч? Бурхны угийн өдрөмж надад үнэтэ нүүр тулах итгэл зэрэг өгсөн. Би тэдэндээ цаавал нөхрөллөстэй. Энэ нь миний үүрэг. Сайн мэдээг тэдэнд номлохгүй бол хэрэгжүүлэх илүү олон боломж алдахгүй. Илүү олон үннийг сурахгүй, алж авахгүй гэдгээ би мэдэж байла. Дараа Сай мэдээ төгөх байнгын дадлаг хийснээр би тэгтлээ их сандарч айхав белж үзэгдлийн тухайн үннийг улам тодорхой ойлгох болж тайвшэрч чөлөөтэй болсон. Сайн мэдээ төгөх энэ үйл явцар би өнөхөр ихийг олж авсан. Энэ бүхнийг туулаагүй болоо. Бурхны төгс хүчит захаралтыг ойлгож чадахгүй. Үүргээ биелүүлэхэд ач холбогдлыг Бэрхшээлтэй үед Бурхныг яаж эрч хайхаа мэдэхгүй байх байсан? Таалан ууцанд баярлаа. Дараагийн дугаараар олтцгаая.